Зээлийн үлдэгдлээ барагдуулж хуримтлал үүсгэх зорилготой хувийн санхүүгийн удирдлагын 50-30-20 гэсэн дүрмийг энэ удаагийн мөнгө удирдлагын видеогоор та нарт танилцуулж байна. Хэрэв миний сувагт subscribe хийсэн байгаа бол видеонд эргэн тавтай морил. Хэрэв энэ видео та нарын үзэж байгаа миний хийсэн анхны видео бол сайн уу? Намайг Ану гэдэг. Би өөрийнхөө YouTube суугаар дамжуулан хувийн санхүүгийн удирдлага, төлөвлөлт, арьс арчилгаа, аялал зэрэг яг өөрийн сонирхсон сэдвүүдийн хүрээнд боловсролыг дэмжих зорилготой видео контентуудыг бэлтгэн хүргэдэг. Хэрэв энэ төрлийн видео та нарт таалагддаг бол энэ дор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууг нь хойхыг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгонд notification очиж байх болно шүү. Хувийн санхүүгийн удирдлагын 50-30-20-ийн дүрэм бол хувь хүн болоод өрхийн төсвийг хэрэгцээ, хүсэл, санхүүгийн зорилго гэсэн ангиллуудад хуваан удирдах хэв маяг юм. Монголчуудын хувьд энэ дүрэм, энэ хэв маяг нэлээд тохиромжтой гэж боддог. Яагаад гэвэл яг энэ дүрэм нь тухайн өрх болоод хувь хүний татварын дараах орлогыг хуваарлах аргачлал юм. Бидний хувьд яг Монгол улсад мөрдөгдөж байгаа хууль дүрэм журмын дагуу хөдөлмөрийн гэрээ болоод контрактаар хөдөлмөр эрхэлж орлого олж байгаа бол цалин болон түүнтэй альтгах орлогоос заавал хувь хүний орлогын албан татвар болоод нийгмийн даатгалын шинтгэлийг аль хэдийн суутгаж агаад орлого олж байгаа хүнд гар дээр буух авах мөнгө гэдэг тэр мөнгө нь бол орж ирдэг учраас шууд үндсэндээ гар дээр авсан мөнгөө энэ хэв маягаар удирдахад хамгийн цохимжтой гэсэн үг. Заавал урталт нь татвар нь хэд байсан бэ, шимтгэл нь хэд байсан бэ гэдгийг эргүүлж ингэж бодож ухаад ах шаардлагагүйгээр шууд гар дээр авч байгаа мөнгөө энэ арга барилаар зохицуулан удирдах боломжтой учраас бидний нөхцөлд бол энэ дүрэм айгүй тохиромжтой байгаа юм байна да гэж бодоход бол хүргэж байлаа. Тэгэхээр 50, 30, 20 гэж юу хэлээд байна вэ? Тэрийг нь задлаж харцгаая. Хувь хүн болоод өрх өөрсдийн татварын дараах орлогын хон 50% нэн чухал хэрэгцээнд төсөөлхийг энэ аргачлалын дагуу зөвлөдөг. Нэн чухал гэж хэлээд байгааг анхаараарай. Үүнд одоо моргажийн зээл, эсвэл түрээс ч юм уу, хүнс, магадгүй байрны мөнгө, бензин, юу гэдэг нь яг заавал ингээд амьдрахад нэн чухал шаардлагатай хасаж одоо танаж болшгүй тийм зардлуудыг энэ ангилалд бол багтааж байгаа юм шүү. Тэгэхээр аль өрхүүд аль болох өөрсдийнхөө татварын дараах орлогийнхоо 50% л энэ хэсэг төсөөлөөд тэр төсөв дотроо багтаан амьдрах нь зүйтэй гэж энэ аргачлалаар бол зөвлөж байгаа. За харин үүний дараах 30 бол хүсэл гэдэг нэртэй ангилал гэж хэлж болно. Орлогийнхоо татварын дараах орлогийнхоо 30% энэ категори руу, энэ ангилал руу бол хувааж болно гэсэн. Хүсэл гэдэг аваад үцхээр өөрөөр хэлбэл танах боломжтой, бууруулах боломжтой нэмэлт зардлуудыг бол хэлж байгаа. Гадуур хооллох, кино үзэх, тиймээ өөрөө өөртөө бэлэг барих, юу гэдэг гихмэлчлэг энэ зардлыг гарахгүй байсан ч гэсэн амьдрч болохоор зардлуудыг энэ хүсэл гэсэн татварын дараах орлогыг чинь 30% хамруулан ойлгож байгаа юм шүү. Тэгэхээр орлогийнхон 30% одоо энэ төрлийн зардлыг 30% хэтрүүлж болохгүй гэсэн үг болж байгаа. Тэгэхээр яг хүсэл чинь нэг юмрхөө таньж болох зөөлсөдгийг бол энэ хэсгээр оруулж байгаа. Харин үлдсэн 20% нь энэ аргачлалын хамгийн чухал хэсэг байх. Энэ бол санхүүгийн зорилго, зорилтч гэж нэрлэж болох юм. Ийм зүйлд бол зарцуулна гэсэн үг. Өөрөөр хэлбэл хувь хүн өрх нь өөрийнхөө татварын дараах орлогынхоо 20% өөртөө тавьсан санхүүгийн зорилгодоо хүрэхэд зориулан зарцуулна гэсэн үг. Энэ дотор үр төлбөр барагдуулах байж болно, хуримтлал үүсэх байж болно, магадгүй тэтгэврийн сан байж болно. Гэх мэтчлэн яг үр төлбөрийг барагдуулах, хуримтлал үүсгэхэд энэ хэсгийг бол төсөөлөж өгөхийг зөвлөж байна. Татварын дараах нийт орлогын 20% магадгүй талыг нь 10% одоо саяны 20%-ийн талыг буюу 10% өөр төлбөрөөр барагдуулахад үлдсэн 10% нь хуримтлал үүсгэхэд зарцуулдаг юм. Энэ метр өөрсдийн гэсэн сонирхолтой удирдлагыг бол хийж болно. За энэ дээр нэг бас нэг онцгойлж хэлэх хэрэгтэй зүйл нь хэрвээ та нар ипотекийн зээлтэй буюу моргажийн орон сууцны зээлтэй байлаа гэхэд тэр зээлийн төлбөр чинь энэ 20% багтах биш, харин түрүүн дурдж байсанчлан хэрэгцээ буюу 50% дотор нь багтаж байгаа юм шүү. А байнгын үр төлбөр бол одоо заавал төлөх ёстой хэрэгцээтэй зүйлс бүгд тэ хэрэгцээ рүү орчиж байгаа ч энэ 20% нь дандаа нэмэлт төлбөрүүд
Хэрвээ үр зээл үр төлбөрийг барагдуулах гэж байгаа бол нэмэлт төлбөрүүдийг энэ 20% бол багтааж өгсөн гэсэн үг. Хэрвээ магадгүй үр төлбөрийг нэмэлт төлөлдөөр бол бууруулъя гэсэн төлөвлөгөөгүй байгаа бол 20%-ийг нь тэр чигээрээ хадгаламж эсвэл хуримтлалд бол зарцуулж болно гэсэн үг. Иймэрхүү байдлаар бол өөрсдийнхөө орлогыг бол хуваарлаж болох юм. Сонирхуулахад хувийн санхүүгийн удирдлагын энэ дүрмийг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчсан намын дотоод сунгаад нэр дэвшиж байсан сенатч Элизабет Уоррен өөрийнхөө охинтойгоо хамтран бичсэн номондоо анх өгүүлсэн байдаг. Тэгээ энээс цааш яг ерөнхийдөө хувийн санхүүгийн комьюнити дунд энэ сэдвийг хүндэж ярьдаг хүмүүсийн дунд нилээд тархаж явсаар өнөөдөр бидрийн энэ видеогоор ч гэсэн дахиад яригдаж байна. Тэгэхээр эцйн дүндээ хувийн санхүүгийн удирдлаг бол тухайн хүн өөрөө тухайн хувь хүн болоод өрх өөртөө өөрсдөө хамгийн зохих аргачлалыг суулгаж өгөх нь хамгийн зөв удирдлаг болох ба 50-30-20 бол зүгээр л нэг аргачлалуудын нэг. Би өмнө 50-15-5-ийн дүрмийг чсэндээ бас танилцуулж байсныгаа видеон дээр карт хэсгээр болоод доор тайлбар хэсгээр бас холбочхыг та нарт магадгүй тэр дүрм илүү зохимжтой байхыг ч үүсэхгүй. За мөн хувь хүн өрх өөрсдийнхөө орлого болон зарлагыг нарийн сайн хянаж удирдъя гэвэл би өөрийнхөө одоо хувийн санхүүгийн удирдлагатай ашигладаг аппликейшнийхэн тухай болоод түүнийг хэрхэн ашигладаг тухай зөвлөмжүүдийн тухай бас мөн тусдаа би даасан видео хийж байсан тэрийг карт хэсэгт болоод видеонд ор тайлбар хэсэгт оруулчихъя. Тэр болоод түүнтэй төстэй аппликейшнуудыг чсэнэ татан авч ашиглах юм бол хувийн санхүүгийн удирдлагат чинь тус дэмэл болно гэхээс ишвэл нэрмээс бол болохгүй байх. Тэгэхээр энэ удаагийн мөнгөө удирдах видео таалагдсан гэж найдаж байна гэсэн бол лайк дараарай. Мөн дараагийн мөнгөө удирдах видеонуудаар ямар сэдвийг хөндүүлмээр байна вэ? Тэр зөвлөмжүүдэд ч гэсэндээ видеонуудаар коментар үлдээхийг хүсье. Өөрсдөд чинь 50-30-20-ийн дүрм таалагдсан уу? Хэрвээ таалагдаад аль хэдийн ашиглаж эхэлсэн байсан бол ямар үр дүнг харсан бэ? Тэрийгэ ч гэсэндээ видеонуудаар коментар хуваалцаарай. Видео таалагдсан гэж найдаж байна. Дараагийн видеогоор тун утгагүй эргэж дуулъя. Subscribe хийгээгүй байгаа бол энд дор дарж subscribe хийгээрэй. Баяртай.